Үгүй, яагаад сургалтын төлбөр аваад идэм бэ усан сургуулийн чиглэл? Байгалаа! Хай, байгалаа. Хороц. Энэ хүмүүст юу гат нөгөө сургалтын төлбөрийн нөгөө нэг юу байгаас задаргаа байгаа шүү дээ. Тэрийг аваад мэдөө. Айгуу сонин юм аа. Хурдал, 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 хурдал. Аа, хурдлаа аваад. За, энэ. Энэ байна. За ёо. Сургалтын төлбөрийн задаргаа нь энэ байна. Энэ байна. Ойлгож байна уу? За, чи яваадах байгалаа. Хажуу зогсоод тах айгуу хэцүү юм аа нэрээ. Энэ чи хаана байгаа? Энэ одоо юу юм? Байгалаа! Ордтой. Энэ юун зураг юм бэ? Захирлаа, та өөрөө зурсан шүү дээ. За, яа яа байгалаа. Мэдэж штэ, мэдэж чинь, мэдэж чинь би ойлгож штэ. Энэ бас юун зураг? Би өөрөө зурсан юм байх та. Байгалаа. Юу яа да? Нааш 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 нааш. Чи битгий энэ тэрүүгээр ингэ яваад. Юу яагаад? Дээр нөгөө нэг бид нар нэг шоуцсан штэ. Тэрнийхээ тэр юуг аваад тэр. Яг хэн хэдэн пи уусан. Тэрийг аваад тэр. Хурдал. Хаана байна? Хаана байна? Хурдан аваад. Чи өстө айгу удаан юм а, байгалаа. Чи айгу удаан юм. Аль аваад. Энэ Алтангар дээр хэдэн пи уусан? Алтан гар 10 пи уусан шүү дээ. 10 пи вэ? Энэ аймар архичин байхгүй юу? Аймар архичин, айгу архичин. Чи тэгээд дээр тэр буудлал руу зүгээр ганцаараа яваад орчихсон байлээ шүү. Тэр буудлал муудлынхаа мөнгө төгрөг төлөөрэй заваа юм чи. Ойлгосноо? Ойлгосноо? Манай манай ав. Энэ Алтан гар бүр архичин бол дуусч байгаа юм байна л та. Ямар халуун юм бэ? Байгалаа, байгалаа. Чи надад яваад хөв хүйтэн пиво аваад ир тээ. Хурдал. Цог могоо онгойлголтоо байгалаа. Йоо, нэр айгу ажилгүй юм а нэр. Ямар ч. Үгүй юу вэ? Юу үнэ аваад ирвэ? Үнэ мүнэ уухгүй шүү дээ. Лаазтай пиво ууж шүү дээ. Энэ чи ажлынхантайгаа явахдаа энэ чи уудаг байхгүй юу? Таны дуртай болохоор. За юу солиор хуцаад байгаа юм чи. Яваад ир, лаазтай пиво яваад ир. Лаазтай пиво. Йоо. За эзэн сайхан лудаа тоглож тийм үү? Нөгөө утасны код нь яач вэ? Байгалаа! Энэ миний утасны код юу билээ? Тэг тэг 1 7 шүү дээ. Тэг тэг 1 7. Аа, мөн байж тээ. За ёо, ажлаа хий. Чи ингээ бүр хажууд араас ингээ дутаад өргөж байгаа юм шиг зогсоод байх ааш юм бэ? Ажлаа хийлтэй чи одоо. <laughs> Лудаа тоглоно. Энэ одоо юу юм бол? Байгалаа! Ороод ир дээ. Энэ юу юм уу? Энэ өмнөх сарынх юм уу? Энэ дараа сарынх юм уу? Энэ энэ сарын. Энэ сарынх юм уу? Аа, зөв зөв. Энэ сарынх. Чи юу хийгээд ард зогсоод байгаа юм бэ? Аа? Чи араас нэг хутга дүрхэж байгаа юм шиг ямар эвгүй юм. Яв, яв цаашаа ажлаа хий. Ажлаа хий, ойлгож байна уу? Ажил ямар ч ажилгүй юм. Булгаач нэрээ. Цалин аваа зүгээр сурцсан дуракууд. Чи одоо хөдөлгөөн л зогсоод байгаа юм. Чи одоо хийх ажилгүй байгаа юм уу? Хийх ажилгүй байгаа бол юу яах талтай? Маа тэр хүүгийн очиж тэр хүүхдийг цэцэрлэгээс нь аваад талтай чи одоо. Йоо. Хүүхд цэцэрлэгээс авах мэд үү? Ерөөс юу ч хийхгүй над үстэй толгойноос их ажил биш шүү дээ. Энэ ямар яагаад улсын мөнгө зүгээр аваад суугаад ийм сонин хүмүүс байд юм бэ? Аа? Аа? Аа хүмүүс. За ерөнхийдөө бол нэг тиймэрхүү байгаад байгаа. Манай сургуулийн бол үйл. Чи одоо ингээ өөдөөс гөлийг л хараад зогсоод байх юм. Аа? Чи энэний оронд ёо гараа угааж байгаад ирээдүйг баригдах. Ёо гараа угаа. Ёо. Айгуу хятархат. Хөл мөл өвдөд аймар хэцүү байна шүү дээ. Ёо. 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 Хала хурдлаа байгалаа. Нэг насаар байгалаа байснаас нэг өдөр сонзон байсан дээр.